Солонгосын Lovely брендийн заримг Монголд худалдаалагдаж эхэллээ. Байгалийн зэрлэг жимсийг бүхлээр нагуулсан нэрс, амин дэмээр баялаг цэвэр манго, гүзээлтгэн болон алюминий амтыг нэг дор мэдрэх боломж, гадил болон шоколадны орцтой гээд 4 төрлийн заримг Монголд худалдаалагдаж эхэллээ. Хай манайхан бичлэг үзэж сууж байгаа бүх хүмүүстээ өглөө, өдөр, оройн мэндийг хүргье. За би өмнө нь та бүхэндээ Хятад улсад болж байгаа хүний 8-ны гэмт хэргийн талаарх болсон явдал болон нэвтрүүлгүүдийг орчуулж ярьж өгчээсэн. Тэгээ яалтчгүй бидний хөрш улс маань их мүлжүүртэй байгаа учраас өнөөдөр ч гэсэндээ энэ улстай холбоотой мэдээллийг хүргэх гэж сууж байна. За тэгээ гол асуудлаа ярихаас өмнө бяцхан оршил хэсэг явъя. Хятадууд ямар ч зүйлсийг хуульж, хулбарлаж, хурамчаар хийхдээ нэн гаргууд гэдгийг би та бүр дэлхийн нийтээр мэднэ. Тэгээ бүгдээрээ тэдний хурамчаар хийдэг зүйлсийг багцлаад 3 жишээ болгоод аваад үзье л та. Нэгдүгээрт тэд бараг холборолдог. Зураг дээр 5 төрлийн гомонг хальт харах юм бол солонгос бичгтээ бидний мэддэг бэлэн хоолнууд байгаа. За харин бичгийг нь унших юм бол рамён гэдэг үгийг намён гэж биччихсэн байгаа. За харин энэ зураг дээр хүүхэд залуусын идэх дуртай Орео жигнэгийг Морио болгоод гаргаад иржээ. Hello Kitty брэнд маань Mellow Kitty болчихсон байна. PlayStation бололтой. За энэ мэдчлэн бараа бүтээгдэхүүний хувьд гаднаас нь харахад өнгө, зураг, бичгийн фонтон төстэйж зориудаар ганц нэгэн үсгийг буруу бичсэн байгаа. Тэгэхээр хэрэглэгчид бид нар хууртаад худалдан авалт хийх магадлал нэг өндөр гэсэн үг. Хоёрдугаарт тэд хүнийг хүртэл дуурайлгаж хийж байна. Хятадд Okbang нэртэй хамтлаг байсан. За энэ хамтлаг нь өмнөд Солонгосын алдартай K-pop хамтлаг болох Big Bang-ыг дуурайж бүтээгдсэн хамтлаг гинэ. Тэгээ энэ Okbang хамтлаг нь 5 гишүүнтэй бөгөөд Big Bang-ийн хит дуунуудыг дуурайлгаж дуулдаг. Хятадын хөгжмийн зах зээлд K-pop-ийн нөлөөг нэмэгдүүлэх зорилготой хамтлаг байсан юм байна. 3-дугаарт дэлхийд даяар төгсөн сүлжээ газруудыг ч тэд тайван байлгасангүй. McDonald's юм шиг байна. KFC, Uniqlo брэнд маань Unifro, Eleven сүлжээ дэлгүүр маань Level болчихсон явж байна. За энэ мэтэр олонд танигдсан брендийн нэр логог ашиглаад үйл ажиллагаа явуулдаг газрууд Хятад улсад цөөнгүй байдаг. За харин сүүлийн жилүүдэд Хятадын засгийн газраас оюуны өмчийн эрхийг хамгаалах талаар илүү анхаарад ийм төрлийн бизнесүүдийг хаах торгох зэрэг арга хэмжээ авч байгаа юм байна л да. Гэсэн хэдий ч жижигхэн хот хөдөө орчимд ийм сүлжээ газрууд одоо хүртэл байдаг гинэ. За энэ мэтчлэн Хятадууд маань мөнгөний төлөө бүгдийг нь хийж байна. За яагаад бүгдийг нь гэж хэлээд байна вэ гэхээр тэд бидний өдөр тутамдаа хэрэгэлдэг өргөн хэрэглээний хүнсэгч хурамчаар хийж байна. Өнөөдөр би та нартаа Хятадуудын хийдэг биднийг үхэлдж хүргэж болохоор 7 төрлийн хүнсний бүтээгдэхүүнийг танилцуулна. Бичлэгтээ анхаарлаа хандуулцгаая. 7. Будаа. Хятад улсаас будааг худалдаа авахдаа их сайн харах хэрэгтэй. Учир нь хурамч будаа байх магадлалтай. Тэд хөөсөн цөр, хуванцар, цаас гэх мэтийг ашиглаад гадаад байдлаараа жинхэнэ будаанаас огт ялгархааргүй будааг хийж чаддаг. Эдгээрийн дотроос пластик будаа нь хамгийн хямд, олдоц ихтэй, олноор үйлдвэрлэгддэг төрөл гинэ. Энэ будааны орцонд нь хямд үнэтэй төмсний цардуул, чихрийн нишинг, үйлдвэрийн зориулалттай пластик, барьцалдуулагч гэх мэт орд юм байна. Тэгээ эдгээрийг нэгтгээд будаа хэлбэртэй бүтээгдэхүүн үйлдвэрлээд үүнийгөө өндөр чанартай будаа гэж сурталчлаад худлаа хэлээд зардаг гэсэн. Тэгээ эдгээр будаа гаднаас нь харахад яг л энгийн будаа, бүр ямар ч ялгаагүй. Зарим буцалгаад ирэх үед задрахгүй анхны хэлбэрээ бариад ижээд юм байна. Тэгээ хамгийн харамсалтай нэг зүйл нь энэ будаа нь Хятадтай багахан хувь борлуулагдаад ихэнх хувь нь гадаадын орн руу хууль бусаар экспорт болж гардгаа гэсэн мэдээ байна. Хэрвээ ямар нэг байдлаар энэ будааг хоол хүнсэндээ хэрэгэлсэн хിവэрэ байх юм бол хоол боловсруулах тогтолцоонд ноцтой хохирол учирна гэдгийг мэргэжилтнүүд анхааруулсан байна. 6. Гомон. За сүүлийн жилүүдэд сошиал медиа болон зарим мэдээллийн хэрэгслүүдээр Хятадд пластик гомон үйлдвэрлэж худалдаалж байна гэсэн цуурхал тархах болсон. Гэтэл энэ хуурамч гомонгийн асуудал нь айл 2000 оноос эхлээд л Хятад улстай газар авсан сэдв болж исэн байна. За жишээ харах юм бол 2004 онд гихтэл Хятадын Янтэ хотын Ланкоу нэртэй шилэн гомонг эрдэнэ шишийн цардуул ашиглаж үйлдвэрлээд түүнийгээ тунгалаг болгохын тулд олон төрлийн химийн бодисууд нэмсэн нь шалгалтаар илэрчээсэн гинэ. Тэгээ энэ үедээ гомон үйлдвэрлэдэг газруудад шалгалт хийгээд 10 цехийг хааж
хариуцлага тооцож ирсэн байна. Тэгэхээр аль 20 жилийн өмнөөс л байсан асуудал гэсэн үг. За харин 2010 оны хувьд Чехийн хүнсийн хяналтын байгууллага Хятадаас импортлсон шилэн гомонд хэтэг хэмжээний хөнгөн цагаан агуулгадж байгааг илрүүлсэн гинэ. Тэгээ энэ нь Европын холбооны стандартаас хэд дахин хэтэрсэн хэмжээ байсан учраас хилээр нэвтрүүлэхийг хориглосон гинэ. За тэгвэл гомонтой холбоотой сүүлийн үеийн жишээтэй танилцах юм бол 2004 онд нэг хэрэглэгч гомонг санамсаргүйгээр түлж үзсэн гинэ. Тэгсэн чинь хүчтэй химийн үнэр гараад хорт утаа ялгарч эхэлсэн юм байна. Тэгээ уг гомонг үйлдвэрлэсэн газарч хялгалт хийж үзсэн чинь пластик болон нийлэг давирхайг хольж гомонг хийдэг болох нь тогтоогдсон гинэ. Тэгээ энэ гомон нь жинхэнэ гомондоо харьцуулахад 20 дахин хямд үнэтэй байдаг болохоор олон худалдаачид үүнийг борлуулж ясна шалгалтаар илэрсэн юм байна. Тэгээ пластик гомон нь хүний биед шингэдэггүй тул ходоодонд хоримтлагдаад үүнээсээ болоод мэс засалд орох шаардлагатай болсон тохиолдлууд ч гэсэн бүртгэгдсэн гинэ. Иймээс Хятадд гомон хоолнд хэрэглэхээс өмнө баг зэрэг шатааж үзэж шалгадаг зуршил хүртэл бий болсон гэсэн мэдээ байна. 5 дугаарт мах. Бидний өдөр тутамдаа хэрэглэдэг махыг хүртэл тэд хуурамчаар үйлдвэрлэж байна. За Хятадын хууль сахиулагчид хуурамч махны худалдаа эрс ихсэнтэй холбогдуулаад өргөн хүрээг хамарсан баривчилгааг явуулж байжээ. 2009 оны байдлаар 1500 хүнийг баривчлаад 1721 үйлдвэр цехийг илрүүлж хааж исэн юм байна. За тэгээ хэсгээ намжаад исэн хуурамч махны хэрэг нь эргээд 2023 онд асуудал болж эхэлсэн гинэ. Энэ оны 2 дугаар сард Сычуан мужийн Мян хотын цагдаа нар хуурамч үхрийн мах үйлдвэрлэж борлуулж исэн 11 сэжигтнийг баривчлаад 900 тонн орчимд хуурамч махыг хурааж авсан гинэ. Энэ шалгалтаар тэд үхрийн махыг голдуу хуурамчаар үйлдвэрлэдэг болох нь илэрсэн. За учир нь хамгийн их ашиг олж олох хамгийн үнэтэй мах. Тэгээ энэ махыг хийхдээ ихэвчлэн өвчтэй эсвэл хөгшин гахай махыг ашиглаж хийдэм байна. Үхрийн мах гэж бодоод л гахай мах худалдаж аваадсэн гэсэн үг. Тэгээ нэг хил гахай махыг 20 ёноор худалдаж аваад химийн бодисоор боловсруулад 50 ёноор борлуулад дундаас нь ашиг олж исэн байна. Үхрийн махыг хийхдээ ихэвчлэн гахай махыг ашигладаг ч гэсэндээ зарим нэг тохиолдолд үнэг, дахиа, хулган, нохой махыг ашигладаг гинэ. За энэ махыг яаж хийдэг вэ гэхлээр гол гахай махандаа амтлагч, өнгө оруулагч, үнэр дарагч, ус төрөгчийн эсэл, нитрат, фосфат, парафин зэргийг холиод барьцалдуулна. За бэлэн болсон махаа үхрийн цусанд дэвтээгээд хиймэл судал тавиад өнгийг нь сэргээдэг гинэ. Тэгэд энэ бүхний дараа яг л үхрийн мах шиг харагдаж өндөртнө. Тэгээ асуудлын гол нь энэ маханд холж хэрэглээд байгаа бодисууд нь бүгдээрээ хүний биед хортой. За ялангуяа үйлдвэрийн зориулалттай парафит гэх бодис нь уруулд ороод ирэхээрээ хэвлийн өвдөлт, суулгалт зэрэг хоол боловсруулах тогтолцоонд ноцтой өвчлөлт үүсгэхээс гадна ой санамжийг муудгах, тархины хорт хавдар үүсгэх, цаашлаад жирэмсэн эмэгтэйчүүдэд ургийн гаж нөлөө үүсгэдэг гэдгийг мэргэжилтнүүд анхааруулсан байна. Тэгээ энэ хуурамч махны хэрэг нь Хятад улсдаа бүр газар авсан махны цэхээр тогтохгүйгээр хуурамчаар мах хийдэг айлууд ч гэсэн тоо томшгүй олон байт юм байна. 4. Өндөг. Хятадд хиймлэр өндөг үйлдвэрлэж зах зээлд нийлүүлсэн хэрэг олон арваараа бүртгэгддэг юм байна. Хуурамч өндөг нь энгийн нүдээр харахад жинхэнэ өндөгнөөсөө бараг л ялгагддаггүй гинэ. Өндөгний найрлагад натрийн алигнат, кальц холоор, желатин, кальцийн карбонат, цардуул, парафин, хүнсний будаг зэрэг ордог гинэ. Тэгээ хамгийн аимшигтай нь энэ өндгийг маш хурдан хийдэг 5 минутын дотор 500 ширхэг өндөг үйлдвэрлэх боломжтой маш хямдхан технологи юм байна. Хямд төсвөөр олныг үйлдвэрлээд зах зээлд их хэмжээгээр нийлүүлдэг болох нь илэрсэн. За тэгээд энэ хуурамч өндөгний орцонд ордог химийн бодисууд нь хотоод гэдсний өрөвсөл үүсгэх эрсдэлтэйгээс гадна удаан хугацаанд хэрэглэх юм бол тархины үйл ажиллагаанд нөлөөлөөд ой санамж сулрах нөлөөг үзүүлж болцшгүй юм байна. За энэ хальсанд нь орсон цементтэй төстэй бүтэцтэй зүйл нь за хүний шүд, улаан хоолой гэмтэх магадaltaй гэж мэргэжилтнүүд үзсэн гэсэн мэдээ байна. Сүү. Хүүхэдтэй хамгийн сайн сууг өгмөр санагддаг эцэг эхийн сэтгэл аль ч улсад адилхан байдаг. Гэвч нэгэн цагт Хятад улсад энэ сэтгэл зүйг ашигласан хэрэг гарсан. Энэ улсад гарсан хамгийн дуйлантай хуурамч хүнсний хэрэг нь 2008 онд гарсан
хуурай сууны хэрэг байдаг. Мянган хүүхдийг эрүүл мэндээр нь хохироогоод Хятад улсад төдийгүй дэлхийд дахин дайц төрүүлж олон улсын хэмжээнд анхаарал хандуулсан томоохон хүнсний аюулын нэг хэсэг болж исэн. За юу болсон бэ гэхлээр сүүний чанарыг өндөр байлгаж хуурамчаар уургийн агуулмжийг нэмэгдүүлэх зорилгоор хуурай сүүнд меламин гэх хорт бодисыг нэмсэн байсан. Меламин нь үндсэндээ пластик эдлэл, галтгооны хэрэгсэл, барилгын материал хийхэд ашигладаг бодис юм байна. За энэ бодисыг уургийн шинжилгээнд оруулах үед өндөр уурагтай гэсэн үр дүн гардаг учраас үүнийг нь ашиглаад өндөр чанартай бүтээгдэхүүн гэж зардаг байсан нь нотлогдсон. Хохирогчд нь хэн байсан бэ? За 2008 оны байдлаар 6 хүүхэд нас бараад 3000 гаруй няраа хүүхэд хортлого авсан. Тэгээ олон мянган хүүхэд бөөрийн чулуу, бөөрийн дутагдaltaй болж эмнэлэгт хэвтсэн байна. За тэгвэл энэ хүмүүс ямар шийтгэл оноогдуулсан бэ гэхлээр энэ компани удирдлагуудад хуурамч бүтээгдэхүүн үйлдвэрлэсэн, хүний амьд хүрсэн хэмээн буруутгаад заримыг нь цаазаар аваад заримыг нь бүх насаар нь хорих ялаар шийдэгсэн байна. Тэгээ энэ үедээ Хятад улсын засгийн газар хариуцлага хүлээгээд олон улсын болон дотоодын хяналтын тогтолцоогоо өөрчлөөд хоол хүнсний аюулгүй байдлыг чамдгасан гэсэн мэдээ байна. 2. Бохирын тос. За Хятадууд хаягдал тосыг дахин боловсруулж зардаг. За Хятадд бохирын тос гэсэн нэршлиг хүн болгон мэддэг гинэ. За үүнийг тодорхой байлгахын тулд энэ бохирын тосыг яг яаж гаргаж авдаг талаар бүгдээрээ 3 хэсэг болгож хувааж авч үзье. Нэгдүгээрт хээр тал, хогийн цэг, гудамж талбайд өвхөж үргэцэн амтны өөх болон ясыг ашиглаад тос гаргаж авдаг. Тэгэд яг л ургамлын тос мэтээр үйлдвэрлээд дэлгүүрт борлуулдаг. Хоёрдугаарт ресторан болон хоолны газруудын хайсан хуучин тосыг ахин ашиглах, эсвэл үүнийг боловсруулж тос хийж зарах. За зураг дээр нэг залуу хоолны хог хийсэн савнаас тосыг ялгаа зогсож байгаа. Тэгэд хогны машин ирэх үеэр аваад яваад өгч байгаа. Мөн өнгөрөгч 4-р сард хоолны үлдэгдлээс гаргаж авсан бохир тосыг ашиглаад 30 мянган аяг халуун тогоо зарсан хоолны газрын хэрэг ил болж гарч ирсэн. 3-дугаарт бохирын хоолын тосыг ахин ашиглах. 2011 онд бохирын нүхээр урсан гарах уснаас хар өнгийн өтгөн тосыг нь ялхан авч байгаа хүмүүсийн бичлэг Хятадын цахим сүлжээнд цацагдаж олон анхаарлыг татчихсан байна. Тэгэд энэ хэргийн мөрөөр шалгаад үзсэн чинь тэд бохирын шугам хоолоогоор урсаж ирэх бохироос тосыг нь ялхан аваад цэвэршүүлээд нэрээд хүнсэнд хэрэглэх тос болгож худалдаа нь гаргаж исэн нь ил болсон. Тэг яг энэ үед Хятадын эрх баригчид бохирын тостой холбоотой хүмүүсийг бүгдийг нь шалгаж үзсэн. Тэгээд тос үйлдвэрлэдэг 100 гаруй үйлдвэрийг шалгаад 32 хүнийг баривчлаад үүнээс 2 хүнд нь цаазын ял оноогоод олон хүнд урт хугацааны хорихол өгсөн гинэ. 1. Bubble tea. Ойролцоогоор 10 жилийн өмнө Аз даяар bubble tea буюу бөмбөлөгтэй цай анх худалдаанд гарч эхлээд Хятад, Тайван, Солонгос зэрэг орнууд хамгийн их хэрэглээтэй улсуудын тоонд багтчихсэн байна. За гэтэл 2015 онд bubble tea-тэй холбоотой нэг мэдээ гараад энэ цайны борлуулалтанд шууд нөлөө үзүүлжсэн гинэ. За юу болсон бэ гэхлээр нэгэн телевизийн сэтгүүлч эмэгтэй Циндао хотын нэг дэлгүүрээс bubble tea-г худалдан аваад уусан гинэ. Тэгээ үүнийхээ дараагаар санамсаргүй байдлаар шинжилгээнд орох шаардлагатай болсон. Тэгээд эмнэлэгт очоод компьютер томографийн шинжилгээ хийлгэсэн чинь гидсэнд нь шингээгүй бөмбөлгүүд илэрсэн гинэ. За химийн туршилтын төвийн судлаачид эдгээрийг шинжилж үзээд маш наалдамхай бөгөөд ердийн бөмбөлөгтэй цайнд ордог тафиока биш байгааг нотолсон юм байна. За энэ тафиока гэдэг нь ургамлын үндэснээс гаргаж авсан цардуул юм байна. Нөгөө bubble tea-нд байдаг бөөрийнхий жижиг бөмбөлгүүдийг мань хилээд байгаа юм байна. Ургамлын гаралтай учраас ходоод нь шууд шингэдэг юм байна л да. Тэгсэн чинь нөгөөх сэтгүүлч эмэгтэй ходоод нь байгаа зүйл нь огт шингэх боломжгүй тэмцүүлсэн юм байна. За тэгээ сэтгүүлч эмэгтэй маань гидсэн дотроо байгаа шингээгүй тэр бөмбөлгүүдийг яг юу болохыг мэдхээр нууцаар сурчлага хийсэн. За тэгсэн чинь яасан гэж хайсан, хагарсан, урагдсан, хаягдал дуугүй болон гутлын уулны хаймар зэргээр бөмбөлгийг хийж зах зээлд нийлүүлдэг байсан нь илчлэгдсэн. Тэгэд ийм төрлийн хуурамч бөмбөлгийг хэрэглэх юм бол
хүний ходоод нь шингэхгүй, хялбархан гадагшлахгүй болохоор ходоод дайрах мэс засалд орох шаардлагатай болдог гэнэ л дээ. Үнэхээр л тухайн үед хятадд ходоод дайрах мэс засалд орсон хүмүүсийн тоо огцон өссөн байдаг гэсэн судалгаа байд юм байна. Та нар яг энэ бөмбөлөг гэж шууд ойлгож болохгүй. За гэхдээ энэ бөмбөлөг их бага хэмжээгээр нөлөөсөн байх магадлалтай. За манайхаа энэ мэтчлэн тоо томшгүй олон хүнс байна. За мөөгийг модоор хийж ийн. Бидний мэдих далайн замг нь огт салахгүй резен шиг сунаад байна. За тэгээд зайрамгийг яаж ч үзээд хайлуулж чадахгүй байна гэд нүд бүлтийлгэж чих дэлдийлгэм зүйлсүүдийг бидний хөрш улсын хүмүүс өнөөдрийг хүртэл хийсэн хэвээрээ л байна. За энэ бүгд нь бид бүхнээс хол сэдв огтоосоо биш, хажуухан хөрш улсад маань өрнөж байгаа том асуудал учраас бид бүхэн ч бас мэдэх хэрэгтэй. Тиймээс эдгээр хүнсийг гэртээ байлгахгүй тулд мэдээд сэрэмжлээд авахд илүүтэхгүй болов гэсэн багахан итгэл найдвараар өнөөдрийн бичлэгийг та бүхэндээ хүргэж байна. Тэгээ хятад улсад хүнсний аюулгүй байдлыг маш хатуу хянаад хоол хүнстэй холбоотой гэмт хэрэгт бүх насаар нь хорихял бүр цаазаар авах ялыг хүртэл оноодог гэлцдэг. Гэсэн ч гэсэндээ өнөөдрийг хүртэл бидний өдөр тутамдаа хэрэгжилж байгаа хүнс ногоог хурамчаар үйлдвэрлэж худалдаасан хэвээрээ байгаа учраас бүгдээрээ хайлуулах сэрэмжтэй байх хэрэгтэй болж байна. За ингээд өнөөдрийн энэ бичлэгийг энэ хүрээд өндөрлүүлье. Миний бичлэгийг дандаа хүлээж, тухлан сууж, таалан үздэг бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээ миний бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дараад намайг дэмжээрэй. Сэтгэгдэл хэсэгт өнөөдрийн бичлэгийн тухай бодлоо бичиж үлдээгээрэй. За ингээд дараагийн бичлэгээр дахин уулзтлаа. Түр баяртай.